За, сайн байцгаана уу манайхаан. За, тэгэхээр өнөөдрийнхөө бичлэгэн дээр та нарын сайн мэдэх яг энэ удаа Brookhaven-ийнхаа part 2-ыг хийхэд бэлэн болсон байна. За, тэгэхээр Brookhaven маань нэг Roblox-ын зурагнаас харахад нэг Minion-ы update юм уу гарсан юм шиг байна лээ. Тэгэхээр одоо би ер нь нэг л удаа нэг өмнөх дугаар дээр та нар мэдж байгаа тоглосон байгаа. Тийм. Тэгэхээр энэ удаа бол бидний мэдэх Grow юу вэ? Юу Grow Garden гэж тэнэгтэж байна. За, sorry. Brookhaven-ы маань part 2 ороход бэлэн болсон байна. За, тэгээ бүгдээрээ энэхүү update эдэртэй гоё танилцацгаая. За, тэгээд Minions Monsters гэх одоо энэ юу юм бол тийм Minion-уудын мангас гэж юм байшин тий. За, тэгээд энэ хавар нэг явж үзье л та, ингээ хүмүүс ингээ хэр явд энэ хавар чинь хэр их сонирхолтой update. За, би ч сайн мэдэхгүй л дээ Brookhaven чинь. Ихэнх нь ихэнхдээ л ер нь хүүхдүүд л тоглоод идэв та guys. За, ээж гэхдээ guys энэ бүр машин эдэр нь хардаа. Йоо, машинд ингээд суугаад унаж болно гэсэн үг guys. Болохгүй юм те. За, тийм юм guys, болохгүй юм. Minion гарч ийн. Энэ бараг Minion нөгөө сарыг хулгайлах төлөвлөгөө шинэ анги гарчихсан юм л шүү. Тэгээд бас Brookhaven дээр рекламдаас бас трейлер нь яваад байгаа юм шүү тий. За, ингээд guys Minion-ууд дагаж байна тий. За, бүгдээрээс Minion-уудын сонирхол тоо. За. За, ич байж бүгдээрээ ямар нэгэн сайхан байшин дээр болоод тэгээд яг нь соло тоглож байгаа л доо бид нар. Minion-ы машин гарч заяа. Бас Minion-ос багадаа аягүй хүчтэй л байлаа шүү дээ guys. За, бүгдээрээ байшингаа хаана тавих вэ гэхээр байшингаа за тэгээ бүр доор нь ингээд машиныхын күпэр дээр миний нэр явж байгаа тий. За, nice. За, энэ амир ингээд байр зарж байгаа машин. Тэгэж ойлгох уу guys. За, зүгээр тэгээ бодож. За, тэгээд энэ бас нэг айлын нэг ямар нэгэн хүмүүсийн гэр ах шиг байна. Энэ бүр унадаг машин унаж жоох хүүхдийн балчир мамагийн. За, өө машин маань орхолцлоо guys. Шинэ машин аваарай ёо. За, машины лимиттэй гэдэг лүү guys. Морьтой болъё гэж. Юу вэ? Морьтой болъё гэж. Энийг алга болгоорой. За, морьтой болъё. Ийм морьтой болчих. Өө зөө бүр 75 Robux Robux сайн. За, бас хөөрхөн ашиг машиг болох гээд тий. За, Lamborghini ч юм уу эсвэл гоё танктай болж болно шүү дээ. Өө аваасаа guys нэг титэм дээр машин дээр ингээд нэг таван шувуутайнууд ингээд Robux-аар авд юм байна. Тийм байна. За, тэгвэл бүгдээрээ гоё спорт машин, ийм том машин. Өө бүр 500 хэдийн ямар үнэтэй те guys. Өө машинуудыг тэгээ бүр бүгдийг нь тэгээ би Robux төлж авах юм байж. За, тэгээ бүгдээрээ гоё байшингаа сонгоё. Ямар байшин байна даа. За, одоогор нэг давгүй байшин байна уу? Таван хашууны зурагтайнууд нь үнэтэй тий guys, бүр мөнгөөр авдаг шүү дээ. За, тэгэхээр бүгдээрээ за энд болно доо. За. За, хүлээж guys. За, nice. Cactus. Би 9-р номерын дотор энэ байшинг авсан байх та guys. За, зожл. Өмнөх дугаар дээр чи бидний байшин яачлаа guys. За. А энийг ингэж цоожилдог лөө. За, окей. Тэгэхээр одоо хэн ч орж иж чадахгүй. За. За, тэгээд энэ TV мэвэ үзэл та би амрах гээд хэвтэж мэвч болохгүй. За, биш ингээд энэ миний асаавал яаж. За, Brookhaven TV гэнэ guys. За, ракун гараад ирлээ. Nice. За. Өөр юу юу байна да guys. За, өшөө. За, энийг бүгдээрээ мэднэ штэ тий угаасаа. За, энэ ингээд яа гэрлээ унтраач заяа. За, хөлдөг дотор юу вэ? За, ийм. Red Bull-ийн нэртэй ундаа шиг байна. Үгүй, Coca-Cola юм биш үү баг. Энэ юу family гэж авч ийн хөөе. Хэн бэ чи? What the fuck? Энэ хэн бэ? Хөөе. Хөөе. Чи хэн юм бэ, охин минь? Юу үхсэний чинь би таны гэр бүл биш өө. Өө, чи хэн юм бэ, зайлаа. Өө, зайл. Йоо. Бид нар family биш. Бид нар family, бид нар гэр бүл биш. Бид нар гэр бүл биш. Тэгэхээр би наа чи орон заяа. За. Өө, за, цоожилж байгаа. Битгий цоочлоорой гуйж. За. За, бид нар дахиад байшингаа авна. За. Өө shit, ямар үнэтэй юм бэ? Өө, зайл guys, ямар заваан үнэтэй байшин юм бэ те. Яах вэ? За, энэ 8 дугаар юун дээр нэг байшин ав. Фүү, VIP гэж үнэгүй байсан биз дээ, guys. Ёстой муухай бузрын үнэтэй байшинуд вэ. За, тэгээ байшингүй болчих болов дээ, guys. За, тэгээд өөр яадгийн тоглоом гэж тэгээд. За, тэгээд заавал байшин гэлтгүй бид нар бас хүмүүсийн байшин байгаа шүү дээ. Энэ доторхыг тэгээд энэ үнэгүй юу? За, энэ юу вэ? Өө guys, энэ нөгөө оршуулгын газар юм байна тий. Дурсгалын газар юм шиг байна. Тийм байна, guys. Энэ ингээд үхсэн газар юм шиг байна, guys. Тийм байна. За guys, ингээд үхсэн газар юм байна. За, тэгээ ном энэ тэр уншдаг. За, энэ юу вэ? За, ер нь бол иймэрхүү. Ер нь иймэрхүү, guys. Энэ бол ингээд дурсгалын газар юм шиг байна. За, өөр юу юу вэ? За, бүгдээрээ явж лээ. За, бид нар яг юу хийгээд байгааг мэддэггүй, guys. За, энэ машиныг хулгайлсан заяа. За, хулгайлч. Өө, хулгайлж мулгайлж болдоггүй юм уу? Ямар сонин юм бэ те? За, чи тэнд аймар том хаус байна, guys. Ийшээ орноо. За, nice. За. Өө, тэгээ guys, ганцаараа тоглоод байхад ямар өөдөртэй. За, би чи өөр юу юм? Ямар ч удахгүй. За, энд байшингаа нэрээ барьж болох юм биш үү бараг. За. За, бид нар энд өөрийн гэсэн байшинтай болж чадлаа, guys. За, тэгээд яаж цоочлох юм? Би ёстой энийг чи ёстой ойлгохгүй мэн, guys. Тийм, ёстой ойлгохгүй мэн. За. За, тэгээд яах юм? Шүршүр гэнэ, шүршүр хөөе. За, шүршүрэндээ орсон. Халтар заваан бие угаасан. За, өөр. Өөр тэг яах юм? За, гаръя. Энд юу байгаа? За, суул дур. Бүр код модтой. За, тэгээд нэг иймэрхүү суул дуран дээрээ суучлаа. За, тэгээд Part 3-ыг үргэлжлүүлмээр байвал тэгээд like болон subscribe, guys. Тэгээ part 2 дээр бол ер нь соло тоглох айгүй уйдгартай юм байна. Тэгээ хамт тоглохоор бяцхан үзэгч дүү нар маань байвал ороод ирээрэй гэж хүсье. За, тэгээд дараа дараагийн бичлэгээр уулзлаа. Түр bye, guys..